Хурлын тогтоолын эзлэг бол дэмжиж байгаа. Энэ нүүрсний улгаатай албатай асуудлаар их хурл ерөнхий сонсгол зохион байгуулсан. Чинзэр гишүүн энэ нээлтийн сонсголыг ахлаад ингээд зохион байгуулсан. Энэ дээр одоо яригдсан асуудлын нэг шийдэл болгож энэ хурлын тогтоолд одоо оруулж байгаа. Ялангуяа одоо ноогдлын ашгийг иргэд хуваарлах цаашлах юм бол засгийн газраас тавьж байгаа энэ аптек ревнүүдийг одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр чиглэл гаргаж хийдэг энэ байдлыг зогсооё. Улсын хурлаар одоо нээлттэй үнэхээр шаардлагатай одоо ийм гэрээ хийх шаардлагатай бол энэ гэрээний асуудлыг их хурлаар ярья. За цаашлах юм бол одоо олон жил яригдж байгаа баялагын сангийн хууль. Тэгээд тэр Нордик загвар энэ Скандинавын орнуудын одоо баялагын менежмент, баялагын сангийн менежментийг одоо сайжруулж байгаа юм сайн жишг дуршлагаар ингээд явуулъя. Энэ хуулийнхаа асуудлыг төрөвчлэн тэргээд нэлийн чухал чухал санаанууд орж ирж байна гэж ингэж ойлгож байгаа. За энэ дээр би асуух гээд байгаа юм бол энэ ноогдлын ашиг иргэдэд олгохтой 1072 хувьцаа эзэмшиж байгаа иргэдэд олгохтой холбоотой асуудлаар гэдэгэд энэний цаатал төрийн өмчийн оролцоотой компаниудын одоо харивцж байгаа энэ хүний асуудалтай холбоотой тэр хүмүүсийн одоо сэтгэл тэр хүмүүсийн харилцаг үнэн чадрах байдалтай холбоотой асуудал одоо гараад байна шүү дээ. Энэ ч одоо таван толгой Эрдэнэс таван толгой компани ашиглалтанд орсноос хойш 12.5 их найд төгрөгийн борлуулалтын орлого олоод тэрнээсээ 7.5 их найд төгрөгийн худал авалт хийдсэн. Тэн дотор нь бол одоо өчнөө үнийн хэд дахин уулаад ийм худал авалт хийдсэн тухайн асуудал яригдээд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэрийг харьцуулж байгаа тэр компани одоо ил тод нээлт засаглалыг сайжруулахтай холбоотой асуудал энэний цаадалд байж байна. Бид бол бас олон жил ярьж байгаа. Энэ төрд ажиллаж байгаа төрийн өндөр дээд ажил албан тушаал ашиж байгаа улсууд төрийн албыг төрлийн алба болгодог. Өөрийн хувийн компани бүсээрээ одоо төрийн худалдан авалтанд оролцдог. Төвчлэн одоо төрийн баталгаа гаргасан зээл бондноос авдаг. Ийм асуудлуудыг одоо зогсоо гэж олон бүрэн эрхийн хугацаанд ярьж шаардаж шахаж ирсэн. Энэ маань бол одоо ажил болгож улс засгийн газраас одоо энэ төрийн өндөр албан тушаалтнуудын хамаарл өхөө этгээдүүдийг төрийн удирдлах албанд ажиллах худалдан авалт энэ төрийн баталгаа гаргасан зээл элдвийн одоо хөнгөлж нөхцөлтэй ийм зүйлүүдийг авдаг энэ байдлыг одоо зогсоо хууль гараад ингээд нэг юм одоо миллион олон жил 10 гаруй жил ярьж байгаа энэ одоо бас нэг хэрэгжих ийм юунд орж байна аа. За би Чинзэрэг гишүүнээс сух гэж байгаа энэ сонсгол дээр тэр эрх хөхи албан тушаалтнууд энэ хууль хяналтын байгууллагуудын ирээд ямар одоо тодорхой зүйлийг хэлвээ. Тухайлхан бол энэ тээвэр туурхтай холбоотой компаниудын ард тал дээр эрх мэдэлтнүүдийн одоо машин тээврийн компаниуд явуудаг гэж байгаа. Энийний одоо асуудлууд нь тодорхой болов уу? Түүнчлэн энэ төрийн өмчийн оролцоотой компаниудын тэр нүүрсний гэрээнүүдийг хийсэн энэ гэрээнүүдийг хийхэд нөлөөлсөн одоо төрийн өндөр албан тушаалтнуудын нэр ус тодорхой болов уу? Энэ талаар одоо ажил явц байдал энийг л одоо иргэд олон хүмүүс шаардаад байна шүү дээ. Энэ дээр одоо тодорхой зүйл хэлэх үү? Тэгэхгүй одоо ингээд асуудлыг засгийн газар гаргаад тавьдаг. Тэгээ хууль хяналтын байгууллагаар очиод жаал нааш цааш нэргүүл тойруулж агаад тэгээ сүулдэ замхраад алга болдог. Энэ хариуцлаг тооцч чаддгүй энэ байдал чинь л одоо за үг хэллээ. Аа садмын чин зэрэг гэж баруулъя. За Батбатны гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр нээлттэй ерөнхий хяналтын сонсгол зохион байгуулсан. За энэ дээр ирэх бүхий албан тушаалтнууд сайд нар тэгээд дээр нь энэ ерөнхий прокурорын газраас Гайлийн ерөнхий газрын удирдлага зэрэг нийтдээ албан тушаалтнууд мэдээлэл тайлбарлуул хийсэн. Нийтдээ 6 мэдээлэл тайлбар сонссон. Тэгэхээр энэ мэдээллүүдээс харахаар Батэрдэн гишүүний асуугаад байгаа яг тэр гэрээ хийхэд хэн нөлөөсөн байна гэдэг асуудал бол
тэр мэдээлэл дээр бол тодорхой асуудал гарч ирээгүй. Хоёр дахь асуудлын нүүрс тээврийн компаниудад шаард хэн байгаа байдаг юм бэ гэдэг асуудал бол тэр одоо бас мэдээлэл дээр бол нэг тийм тодорхой бас болоогүй шилж чад. Ойлгож байна. Аа миний төрөний яриад байгаа тэр яг энэ асуудлаарх байгуулагдсан хян шалгах төр хороо ажиллаж байгаа. Тэр хян шалгах төр хороон дээр чинь яг одоо нотлох баримт цуглуулж байгаа. Нотлох баримттай мэрэгжлийн шинжээчд ажиллаулж дүгнэлт одоо гаргуулж байгаа. Дээр нь одоо төр хороо эрхийн хандаагуу гэрч одоо бас дуудаж асуух, холбогдогчийг одоо оролцуулж асуух ийм одоо бас үйл ажиллагаа явуулах эрх нь бол тэр хян шалгах төр хороон дээр бол байгаамаа. Тийм учраас бол таны одоо яриад байгаа нь гэрээний ард хэн байна уу, хэн нөлөөсөн байна уу, ямар албан шалтан байна уу, энэ нүүрс тээврийн компаниудын ард хэн байна, хэний компани энэ нүүрс тээвэр дээр оролцоод байна уу гэдг нь бол тэр хян шалгах төр хорооны үйл ажиллагаанаас нэлээд одоо тодорхой болох юм аа. Тэр гэрчүүдийн өгсөн тайлбараас, тэр холбогчдын өгч байгаа тайлбараас мөн төр хян шалгахаар өөрийнхөө эрх хэмжээний хүрээ цуглуулсан нотлох баримт, энэ нотлох баримтандаа мэрэгжлийн шинжээчдийг оролцуулан хийлгэсэн дүгнэлтүүдээс одоо тодорхой одоо болох юм гэж болов бас та бүхэн бас ойлгож байгаа хаа гэж. Тэгм учраас бол бид энэ хян шалгах хорооны ажиллах хугацааг 6 сараар одоо сунгаж өгсөн. Хаврын одоо шуулганы ихээр энэ хян шалгах төр хороо энэ одоо гэрчүүдийг холбогдогчдыг оролцуулсан, нотлох баримт цуглуулсан, нотлох баримтандаа тэр шинжээчдийн дүгнэлт одоо тусгасан. Тусгаж тэгээд одоо хян шалгах төр хорооныхоо хурлаар хилцэх шаардлагатай бол хян шалгах төр хороо эдгээр одоо төлөөллүүдийг оролцуулсан, нээлттэй одоо сонсгол явуулах явуулаа гэсэн ийм одоо чиглэлийг төр хороондод өгч байгаа. Тийм учраас энэ төр хорооны хийх одоо энэ хуралдаан сонсголоос бол энэ хэн нөлөөлж вэ, ард нь хэн байна вэ гэдэг нь одоо илүү одоо тодорхой одоо болох ийм одоо боломжтой. Дахин хэлэхэд бол энэ хяналтын ерөнхий сонсгол бол холбогдох төрийн албан шалтнуудын мэдээлэл сонсож тайлбар авдаг ийм л одоо хууль эрх зүйн зохицуулттай. Учираас бол нарийн хэн одоо нөлөөлж вэ, хэн одоо ард нь байна вэ гэдгийг бол бид тогтоох одоо тийм үүрэг бол тийм боломжч энэ одоо сонсголын сонсголд бол байхгүй. А харин одоо энэ удаагийн хяналтын сонсголын хэсгэрийн бид нар нэг давуу тал нь бол өмнө нь 4-3 удаа агаарын бохирдлын асуудлаар жагсаа цуглаан хийх журмын тухай хууль эрдэлтийн асуудлаар хөгжлийн банкны асуудлаар хяналтын ерөнхий сонсгол явуулж ирсэн. Эдгээр сонсголыг хилцээд их хурл ингэж 2-р удаага хилцэж бүр одоо энэ сонсгол явуулсны мөрөөр авах арга хэмжээний тогтоол одоо баталж ирсэн ийм одоо асуудал байхгүй юм лээ. Тэгээ сонсгол явуулаад за Батман Эмбогийн Батэрдэнэ гүшүүн тодруулж асуу 1 минут. Ерөнхий хяналтын сонсгол явуулаад ингээд их хурлын тогтоол оруулж ирж байгаа нь энэ бол сайшаал та. Би бас түрүүн тэмдэглэж хэлсэн. Тэгэр та сая яриад байгаа одоо тэр хяна шалгах төр хорооны ажлыг эрчимжүүлж эний чинь цаа талд одоо эзэн байгаа шүү дээ. Тэр эзний тодорхой бол сая одоо бас гүшүүд яриад байгаа. Ингээд тэрөөсө бүгдэд нь хамааруулдаг. Бүх одоо 90,000 тээврийн компаниуд, тээврийн компаниуд руу нялзаагаад байдаг. Энд байж байгаа бүх хүмүүсүүдэд одоо хар бүдэг төрхэд ингэж яваад одоо аль чгүй зам хоруулаад тэгээ жинхэнэ холгой лойршид нь одоо ард талд нь сугараад үлддэг ийм байж таарахгүй ээ. Тийм учраас энийг одоо шаардаж хахаж хурдан гарах хэрэгтэй. Нөгөө талынх нь бол яг үүнтэй уялдуулаад ингээд ерөөсө төр бол одоо муу менежер гэдэг тэр хүний асуудлаас болоод ингээд эн чинь төрийн өөрөө одоо баялгийн менежментээ хийх энэ асуудал чинь бүр аль чгүй болгоод ингээд хаях гээд байна шүү дээ. Ингэх юм бол энэ улс орн чинь за шатруулын ордноос идэх шүү.